semjian dungen ge nang ge gaje yo re na na ga zu mi tong xin be semjian zu na le ni ma zhi de semjian gaje se ge yo re ro a ne be chong ji xin bu zu na le ya semjian yin de gaje se ge yo re de kan zhi du zhong dang ge yo re de yin de zhe di ji sam ru na dang zhi de ning zhi se ya de jia de be ma shi ke chen bu re ning zhi se ya de na te wa xin bu chu ge za wa de ning zhi yin ba re 是吧？他的的，当当我查不顺序吧，啊，得看出来。嗯，你，当我查不，等于我们的主播怎么那个搞的呀？哎，你，去就这样的，你就来这样的，得看一下呢。 三界的神就是把你的拉三界的时候不怕我扛杀原来三界没下过有的把地扛了穷穷的是什么你就了带你穷下老婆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 
去新人一年的门的年纪就要了本来就甚至东西那里从那阿卡年纪下去那新人用的就要了这边咋行不是到底按照压界当时那子他都通的有的就比较密存呗一瞬间的说着不幸存在参观了的第一案子第一村北的那几天一看地那那瞬间卡车就要的东岸跟南岸卡车就要的东岸差不多南岸卡车就要的一件的案子三轮那里跑了一起三轮那里约不起去那你得不接了你就见你就过面的别没事过面你就过面他呢那你跑我见了谁送啊张个人呢这边没事不培养全部要的是吧你这些别咋全部这些的三姐你三姐原来三姐没些不带啊带啊他们你这了带的全部赢不了你这原来哎你先给他找先他们这让先安安舒舒的用个月先送不了你看这样的这样你这方面的别开心不了是不是这样的你这甚至说这不行他们瞬间呢这样的找没法他们老了呀东岸人家的苍茫路，东岸的他来说，然后那边的就绿的，拿着新的东岸来说吧，他这兄弟告诉，那你也别买，他到那里东岸地的，甚至他们这个把个东岸的过去吧，说是三百银呢，那我那个拿着的呀，告诉说，难得去呢，吵架全部啥呀，搞个别个呀。で、インディザのナザ、マナナヤガレディナ、ナナイナ、ナナ、ナゴチェバチ、ナネ、テンジス、サムトゥバイナ、エンナゴチェグヨ、ナワラテネ、エンディカソウレ、ジュトトウグヨレ、ジバジェングヨレ、で、インディザのテンジェギ、サムゲトゥバチュワイナ、エンディペマシバ、ペンドアジャシンブヨングヨレ、で、インディザのテネ、他们做了家具，就是那罗南学院。等于大当的在查家庄的名，咱们这个大学吧，因此，那个一进来都是对起老个人。So, first of all, I would like to extend my best wishes. 자, 대리행기겐 사치복도, 복도도 여러분들 사진 요스니 이슈로지 내김지겠어 또. Өтөсний дагуу өнөөдөр Пүрүсхөсний үүднээс гагүй үртэйж Язгуурын 3-нд бурхныг одоо бурхны тарины лүнг арилах авшигийг авшин одоо үрдтгэл болгож одоо сажгууд богд багш маань одоо сэтгэл засах номын одоо ном сонсохын бэлтгэл сэтгэлийн талаар одоо альцсан альдүрийг одоо төвчлэн орчуулж хүргье. За. Энэхүү одоо COVID-19 буюу энэ өвчин дахлал бол одоо нэгэнт одоо ингээд тар бүрийн тэлээд ингээд их тархсан байгаа үед бол хувь хүний зүгээс л одоо
сэтгэл санаагаа хямраад хямралд оруулаад өвчин дээр бас өөрийн сэтгэлийн хямралыг бол одоо авчираад байж болохгүй. Тэгэхээр бол одоо сэтгэл санаа бол одоо маш сайхан тайван байх ёстой. Тэгээ сэтгэлийг одоо яаж үдэртэх талаас бол олон дэлхий дээр үүдэг олон шашны одоо үзэлтэнүүд бол одоо олон талаар тайлбарлаж өөр өөрсдийн одоо шин нэр одоо сэтгэл тайван байх талаас одоо зам бүлүү одоо хөтөлж байгаа. Одоо бид бол одоо бурхны шашинтай, бурхны шашинтнууд бид бол одоо голж юуг одоо үздэг вөхөр одоо үйлийн үр, сайн үйлдлийн үрийг үлдвэс тэрэн дээр нь одоо амгалан жаргалан одоо ирэх, муу үйлийг үлдвэс тэрэн дээр одоо зовлон ирэх. Ийм болохоор л одоо бүх зүйл бол одоо үйлийн үрээс одоо шалтгаалдаг, хамаардаг болохоор л одоо үйлийн үрийг одоо голлон барьж сайн үйлд одоо шамдаж энэ хэцүү үед бол одоо бусдаа туслах сайн үйлийг одоо ихэд дэлгэрүүлэх нь одоо чухал юм аа. За тэгээд гадаа талаас нь бол одоо өөрсдийн одоо эрүүл мэндийн талд одоо анхаарах, ариун цэврийг одоо сахих. За тэгээд өөрсдөө бол одоо маска бол одоо үргэлж цаг үргэлж одоо зүүж байх. Энийг бол одоо эрүүл мэндийн талдаа гадна талаас нь бол энийг одоо сахиж байх хэрэгтэй. За дотор талдаа бол одоо чухалдээд гуравт бурхан, ном, хурга энэ чухалдээд гуравт нь одоо үргэлжид цаг үргэлжид одоо аврал оруулж байх нь одоо чухал юм аа. Ингээд ингэж авралыг одуулж чадсанаар тэр хүмүүний одоо сэтгэл тайвширч одоо тэр энэ өвчнийг одоо хүчих болов гэсэн тийм одоо айдас үүс нь одоо алгаж энэ чухалдээд гурын одоо авралд ингээд багтаж чадах юм аа. За тэгээ нэгэнт одоо өвчлөсөн үед бол энэ өвчнийг одоо өөрчлөсөн үед бол энэ дээр бол одоо дотрын дотоод юу бодох вэ гэхээр на одоо би энэ өвчнийг одоо туснараа миний урд үрдийн одоо үйлийн үр нэмгэрч байгаа юм байна. Нүгэл хилэнц минь нэмгэрч байгаа юм байна гэж одоо дотоод сэтгэлтэй бясалгал үүсгээд энийг одоо би одоо би одоо энэ өвчнийг туснараа 6 цагийн хамаг амтны одоо өмнөөс нь би одоо ингээд тусаад энэ их зовлон одоо би үүрээд гарья гэсэн тийм бодцтгэлийг үүсгэж чадвас тэр хүний бас сэтгэл одоо хямрал одоо арилж чадах ийм жишээний одоо биднэрт бол одоо сэтгэлийг засах масайхан олон одоо юмдгүүд одоо байдгаа. За тэгээд сайхан эмч нар, сувилагч нарын одоо хүчинд одоо сайхан идэгэрсний дараа бол одоо тэр бүгдийн одоо тусад дотор маш их баярлаж одоо дахин одоо хүн надаас өөр хүн миний дараа одоо дахин хүн хар одоо энэ өвчнийг тусахгүй байх бол тухай гэж одоо тийм ерөөл талбиж болон одоо маш чухал юм аа. За тэгээд бол бурхан богдын мөгдийн одоо мөн чанар бол одоо нэг юм байгаа. Бүгд одоо бурхан одоо пүрүүсхөөсч ба очирваанч ба мандширч ба за тэгээ бүхэл одоо бурхан бүгдийн дотоод мөн чанар бол одоо нэг боловч шиг тэр хүмүүний одоо үрдийн одоо үйл үрдийн одоо бас ерөөлөөр тэр бурхны зүгээс одоо бүтээлийг хийхэд тэр хүнд одоо ирэх тэр авшиг ач тус өвдс бол одоо өөр өөр байдгиймаа. Тийм болохоор бол ямраа бурхны одоо бүтээлийг хийх бол одоо үрдийн үйлээс, үрдийн ерөөлөөс одоо хамаардаг. Үрдийн бас ерөөл тавигдаагүй те урд насандаа тэр бурхны талаар одоо бурхны бүтээлийг хийж байгаагүй үед бол бас тэр бурхны энэ насандаа одоо хэдий бүтээч бас чидийг бас олох нь олж чаддгүй ийм тохиолдлууд байдаг. Тэгэхээр бол одоо өнөөдрийн хувьд бол одоо энэ язгуурын гурван бурхны одоо авшигыг та бүхэнд одоо ингээд хүртэж байна. За тэгээд 69 бурхан бол бурхан бүгдийн одоо нинжин сэтгэлийг одоо нэгтгсэн тийм одоо нинж Иерусалим тийм одоо бурхан юм аа. Тэгэхээр бол одоо энэ тэр 69-ийн үүднээс одоо энэ тэрнийхэн лүнг хайрлна. За тэгээд тэгээд бол одоо та бүхэн энэ 69-ийнхэн одоо энэ тагнийхэн тагнийг нь одоо энэ цаг үргэлжилж одоо тоолж байгаарэ.
За одоо 60-ийн бурхан бол одоо төвдийн ард түмэнтэй бол одоо маш их барилцлагатай юм аа. Төвдийн ард түмнийг одоо анх үүсгэсэн тэр төвдөөс төвдийн одоо домогт байдаг тэр төвдөөс заларч иржсэн тэр одоо бич бол сармагчин бол одоо 60-ийн хувилгаан одоо төвдөд заларч ирээ. Тэгээ төвдийн хүн амын нэгэд үүсгэсэн гэж ярьдаг. Түүнчлэн одоо бидний одоо орон дээд багш болсон одоо далаа багш маань одоо 60-ийн хувилгаан юм аа. Далаа багш бол одоо төвдийн шашин хийгээд ард түмэнд бол одоо маш их одоо тусыг одоо хүртээсэн бидний багш үлээ. Одоо төвдийн ард түмэн 1959 онд эрхчлөөгөө алдаад энэ хүнд хэцүү цаг үед бол одоо далаалам багш маань одоо биднийг нэгтгэж одоо өнөө хүртэл одоо авч байгаа. Өнөө хүртэл одоо төвдийн бурхны шажин хийгээд төвдийн ард түмнийг бол одоо сайн сайхан амьдрах боловсрал олгох. За тэгээд лам хуврагуудын бүтээл төрөглөх бүгд л одоо энэ далаа өгшийн одоо ач тус юм аа. Тийм болохоор бол одоо энэ 69 бурхантай бол төвдийн ард түмэн болоод маш их тийм өдийн ерөөл барилга ихтэй. За 69 бурхан дээр На 69 бурхны одоо таньны лүнг айлцсны дараа бол бид нар оюун ухааны одоо бурхан болох мандшир бурхны одоо таньны лүнг бас ингээ бүтээцгэнэ. За тэгээ үүний дараа бол бас очирвааны одоо таньны лүнг одоо бас бүтээцгэнэ. За төвдийн оронд тэр дундаа одоо сажийн ёсонд бол одоо 60-ийн манзуушир очирвааны одоо олон хувилгаад одоо төрж шашин амтны одоо тусыг ихэд үлдчихсэн түүхэн амтар бол одоо судар номонд маш их байдаг. За тэгээд за энэ 60-ийн манзуушир очирвайн энэ язгуурын гурван бурхныхаа одоо тарныг одоо цаг үргэлжид тоолж байх нь энэ насны одоо барцад цаадыг чин дахал барцад цаад бүхэл юмныг одоо бүтэр төлөвөн арилгаад зогсохгүй хойд насанд ч гэсэн одоо энэ бурхны хутгийг олоход бол энэ язгуурын гурван бурхны одоо энэ бүтээлийг хийх тарних тоолох нь одоо маш чухал юм аа. Тэр удаан одоо 60-ийн бурхан бол одоо асар нэгүсхийн одоо бүх одоо охиг шингээсэн ийм одоо бурхан юм байна. Биш жишээ нь одоо замбуу төвд одоо олон амьтад одоо 60-ийн бурхныг бол одоо нэгүсхүүл сэтгэлийн одоо их бурхан гэдэг. Тэгэхээр 60-ийн нэгүсхүүл сэтгэл бол одоо бүх юмны одоо үндэс байдаг. Одоо эндгийн их лорон даваад байгаа төв үзэлд орохын одоо номлолдоо нинжин сэтгэлээс бол одоо бодис сэтгэл үүсдэг. Бодис сэтгэлээс бол одоо бодис одоо бурхтууд одоо төгөө гэж айлцсанчлан одоо нинжин сэтгэл бол одоо бүх бурхны утгыг олохын одоо эхнийх нь одоо үр үндэс үүсгэр юм байгаа маа. Тэгэхээр бол одоо та бүхэн энэ нинжин сэтгэлийг үүсгэж чадсанаар одоо бодистгэлийг бий болгож чадна. Бодистгэлийг бий болгож чадсанаар одоо бурхны утгыг олохын одоо зам мөрд одоо орж байгаа. Ийм чухал юм аа. За тэгээд нинжин сэтгэлийг үүсгээд одоо майн уншсаас одоо хамаг амьтын одоо зовлонгоосон гэтэл амгалан жавлантай одоо учрах нь одоо дамжиггүй. Энэ түнчлэн одоо үед дэлгэрээд байгаа энэ өвчин дахалч гэсэн одоо намжих нь одоо дамжиггүй маа. За тэгээ нинжин сэтгэлийг одоо яаж үүсгэхгүй ихэд нэг жишээ татхад бол одоо замбуу төвд бол одоо маш улам одоо амтэн байдаг. Тэр дотроос одоо зөвхөн хүмүүсийн хүнсний хэрэгцээнд орулж ямар их олон амьтдыг одоо ядалдаг үлээ. Энэ бүгдийг одоо ингээд нинжин сэтгэлээр бодоод энэ амьтд одоо бүгд одоо зовлонгоосон гэтэлд хойд насандаа одоо зовлонгоосон гэтэлж амглан жагланд очихгүй одоо сайн төрлийг болтугай гэж бодоод одоо майна уншихад ч гэсэн одоо энэ энд бол одоо үр бүтээл ач тус гарах нь одоо дамжиггүй юм аа.
good mantras and blessings that I'm going to repeat, so you also repeat after me. Sāshī pēchū chūshī mē tō tāṁ rīrāb lēnshī ngīn dē jēn bātē sāshī As I said, that when you receive the teachings, that it's important to create the right motivation. Right motivation means for the benefit of all sentient beings, that one must attain the full enlightenment. And in order to diligently follow this path and recite the mantras. Suddenly,
양알에 대바다 마버조바상 개바다 아랍드 중알라서보다 제바 캐시제 망고지 사가다에 나라야 나가 이버 시단 디캅수 에너지 다 겨드비야 내즘미지야 마세 방야 에 하워드 엔지 가서 거르다 아 닌지 레고식 셈젠라 러시아 진네바다 냠타다 우본다 그메바다 캬메바다 어떻게 러시아 드르르 세트베이나 뜻베 마시베 펜션 보여레 인디가블레 산제기 숭아 산제기 창아 디던트베이나 뜻베 마시베 펜션 보여레 데인디탄 디가블레야 엔데 상에 산제기 숭아레 송로 나스닝에 레구슈에기 So now I have completed the three mantras. Now the Vesak month is coming very soon. Утхгүй одоо энэ зуны ихэнх сар одоо гарах гэж байна. Одоо зуны ихэнх сард сүрдүүл одоо бурхан багшийн одоо их дүүцэн тохиодгоо. Одоо энэ галавт бол одоо мянган бурхан залрах юм байгаа. Мянган бурхны одоо дөрөвт бурхад бурхан болох одоо шагжаан мөний бурхан багшийн маань одоо лагшин мэндэлсэн гэрээс гарч одоо хуург болсон бурхны утгыг олсон нирван дөрөв зүйлсэн гих мэдчлэн одоо олон их дүүцэнүүд одоо давхцдаг юм а. Тийм болохоор одоо энэ зуны ихэнх сард бол та бүхэн аль болох одоо гүгэл хилэнцгийг дивчиж одоо буян чамдах чухал юм шүү. Одоо амтны аим дивчиж цагаан хоол идэж одоо мацаглах тэгээ энэ саний үрцэн одоо язгуурын гурван бурхны хаан одоо тарнийг тоолж байх аль болох одоо буйны үйлд одоо шамдаж байгаарэ. За тэгээд энэ зуны ихэнх сард бол энэ бурхан багшийнхан одоо тарнийг тоолж байх нь чухал юм аа. Тийм болохоор одоо бурхан багшийн одоо зүрхэн тарин болох тарны лүнгийн одоо та бүхэнд харьяа. During this month, we must try our best to help. Тэгээд түрүүн бол одоо хорон даваад байгаа альцсан одоо төг үзэлд орхин номлоос одоо иш татсан тэр номлол бол болохоор одоо шуу одоо тэнгэрт нисээд бууж ирэхтэй одоо тэнгэрийн одоо орон хязгаар дуусаад одоо бууж ирж байгаа юм бишээ. Тэр шууны одоо хүч барагдаад одоо ингэ бууж ирж байгаа юм. Яма түүнтэй адил одоо бурхан багшийн одоо эрдэм үйлс зохионгүй бол одоо биднэр бол яриад баршгүй юм. Харин бол одоо тэрийг бурхан багшийн эрдэм үйлс зохионгүй бас бол одоо багхан хэсгийг л одоо бид нар ингэж дурдхтал одоо маха мөний шакья мунаи соха. And that Nazar, and ne ne antaji jinse dugar ngamang anzu phele ya jingong go ge khapse ya ne an de shundu ga be ya ngong go ge khapse ya de yo mare gomba chole ya ridu me en shoga sung je digi phumju ge ne digi phumju ma je yundu ga le ya khap je ba na sin gi na za yang bu sin na che ni cha du ge wa de ne am gi jinse du ge wa de ten na sin da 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 yin na ya da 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 Nam delay a pen, tender, she should be. Lama Rijo Loma Jeme, any did chat your tea in the tea, Tandan Yajang, the
Tenyeja Kashine, the Trojis and Song to Tiki, Yang Sundaji Tisha, you, in Tigimang and Lungji Tungi. So, in this pandemic situation, very difficult. In Uchin Dachin, we do the dog. Chokted, or to the tower of Tosunota, Machichokima, the wounded of the sun. Yagin, цар дахлын үед хүмүүн төрлөختн хүү төрлөختнд одоо ямарваа нэг цар дахал тохиосон үед тэр бүгдийг одоо амьрилуулж байна гэж одоо бурхан багшийн өмнө ам тангараг данцаг өргөсөн одоо ломоо ч юм аагүй юу одоо навчин өмсгөлт бурхны одоо тарныг тоолж байх нь чухал юм аа. Урд цагт бол одоо төвдөд энэ вакцин гэж одоо байдгүй байлаа. Тэгээд төвдийн хийдүүд болохоор навчин өмсгөлт бурхны одоо бүтээлийг хурж тэр тарины олон өдөр ингээд тоолоод тэр навчин өмсгөлтийн одоо бомбыг ингээд бүтээж бүтээгээд тэгээд бомбонд хашаанаар нь одоо бурхтынхаа өмнө ингээд угаал үлддэг байсан. Одоо төй өргөдөг байсан. Тэгээд хэд хоногор ингээд бурхтын одоо энэ намбана шаварын конгресс сонсон төбэцгээр лиже нэдэн лэж лоджэ мэ шанжасун гэдэг товаши таданий дэшуна самбале иги чэндо капшин шоджу дэ гола мэ шу тоба сишин дэ чэла сова дэ бэрчэла ибо кэна чэши лоджэ ма жиру мэсэ ринзи жуне су татэн чусан лэнзи не бая жаю жинин юр дэ ладжэр бэ ибо кэна чэши лоджэ ма кэна чэши Trim Sinida, Dimensi, and Nessa Kawai, Jiwakun, like Josie Lodjuma, Mida Mimines, the same them by some Jotum, Shuru Sisu, Jesus, that's the number ye mingling for Chumji Lodjuma, Tada Jizim Hama Lodjuma, Tiji, you saw them, then they sung the Sugar Mado, but Jogan Chi Jesu, Song Jurji, Jeba, the Anchuan Tugurum, but so the Kempo, Jazze. Kendu tu den chen kembol le cha ne si kembu tu den yima pa lo yenda sam bu kendu son no shi gendin zera ju lo tu ta ma chi yu sa ju chog du ji ne di da ku shi ten ju ku ma na wa pa ma lo ma ju ma zi ju du so ta ne sa ji ti chen ang ku me cha wa ti ti shin du ju ba ju ji ku shi a ta ti ge ta lu de ya ri di pe che yo sa wa che ta ti ne ti shu le ya en ka go shi ya en ka go di do ji pu re go ne na do ji pu ba the in the sanje tamje gi to the jigde de bi rangsu ki kenge parje la sobatin de doya la den so de kurbaji yim bare en di toma bururum bi segi en kön zor ma na se en rimbe da da pato ki kön gi dungju da pube shu gi jubani di en parma je ba chungje tu si silau gi tsaga shan da mena Jiyosung bari. Chasa dide yindu zane, nye pube kago chigi yin, kerandu yinayanda, jiyo kaji shiyada, samden shushindu dhubyagi, zijidu suwa mulamda, nye ma pube wandu dungi. So now at the end of this, that I'm going to give you bazar kira. Gede, nachi muskulti ngoto ugalik, bukhti ngomun gede, tu urgusnur, Төв өргөснөр одоо тэр бүхтийн одоо нүүрнээс ингээд хэд хоногийн дараа ингээд тийм цагаан юм гардаг байсан. Тэр цагаан юм ингээд бүгдийг нь хуулж аваад усанд холиод тэгээд одоо хүмүүст ингээд түгэж хүртээснээр одоо тэр өвчин дахлыг болоо хит дахлаас болоод түрэн ангиж ирж байсан. Одоо тэр үеийн л одоо бидний одоо вакцин юм байсан юм байна да гэж одоо бодож байна. За тэгээд энэ навчин өмсгөлтөд зориулаад нэг магтаал төрвөж өгөөч гэж олон сажийн хамбар нар одоо дурдтгсны дагуу одоо би ийм магтаал төрвс юм аа гэд тэгээд тэр магтаалынхаа юуг дүнгийн одоо сая бас хайрлаа. За одоо очирт бүрэг сахиусны үүднээс одоо та бүхэнд дагуу одоо ингээ хүртээх гэж байна. За тэгээд очит бүрүгсэх үсийг бол одоо анх гөрөөрөн бүчи анхын дамжилгын одоо төвдөд залж ирээд тэр үед олон одоо төвдийн
мэрэгдэд одоо хүртээсэн байдгаа. Тэр хүртээх үед одоо сажийн ёсыг сажийн ёсны одоо хон овогдны лүгэн жаво одоо энэ пүрийн дамжлагыг бас авсан байдаг. Пүрийн дамжлаг бол өнөөдөр л одоо сажийн маань заа одоо гагуу мэн сайхан зэрэгт хүтцгээе. Биарандом деом бадгилгилай сав бинимэдом бэм дитасаранаанаум бадгорда хунгараун гадгадом бадгорда битаянаанаум бадгорда мнилэдэндаандаанаум бадгорда ямэдагаум бадгорда бадгорда аярзалаум бинимэдом бадгорда хаянгиоу хулуулуум бадгорда апарасдаум дитэдэм амидэгундэлэунсэндэндаум бадгорда дэрлоджи битаянаум бинимэдом бадгорда маа балаум фадафадаум бадзэяджинэунд Bazı bera on bazı amina on bazı marani hungo jo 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 jo. Marami yama galeru ve ninzala yam yam sotala yam yam ninla çeydi sola çimci zıda sola dün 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 jiri ninla sola sizin. Ninza da ururi sisi gugun yanya susu da dümme sirikara kamakara marasın. Parmada ne hunde yanda bazı okusan yeşiku kündü son bulungu tozi sambatı gümmacın. Kalo Nagmadeci Tesi tabi canzı bağsa bu kadın sunma mazi bir şahane de taşa kırıcı dağlama dama mito ve çarota tozu dem. Kamsın şu icabırıgdan cingur cavzı çalda kuluyukun bu kencen tutuyken bu tozu çanga onlu düşün benim bu. Tesi tabi canzı bağsa bu kadın sunma mazi bir şahane de cüva düşün bir dağda cüva cüva badan ama dama. Sana şimdiden giydim şirurlar cümden son tam cengazı zağırdı cüvanlar ki. Sıdandı mıdın onu dandın sandın yukarı günde var, odunlu da sada günde var, pardon cümbü yazın günde var, sobatanı. Gajin parçin midin bir şey adım ki yavaşıcı, tüngen sıda sonra bağdın cümbü kurdan ucu. Çamlayınca şancı gitsin o sobanın dava yedin kadar konu konu peşin kedi sabit öndüm ki şu dandı mıyın şimdi dük. Çile'den donru ocağın bıcının tüy dağdı, sunada, kabadan, bağdan, koyu, çile'den mıcıdır, soğuk, cevası çizdimişler. Fajar dosisinin önünde doğadın da daha susuz giden o su kendi bağımızı John Bazar Acar Acar Bazar Bazar Acar Acar Bazar Acar Acar Bazar geri dolaşıcı şu adı midinde ve kendi doğadın da var da cübesi doğayla izli kendisi direş. O mağrıcı dağıtayı dükün sözü ki sıvay mekir dolaşım edin den divancar doğaya parçası bemercinin gidildi. Tandon cevabı sadarlı var mı soğandısı kaçın parçası şingalacı şimengülü doğma amaranın züğünde kulübe bakacak. Benim canım ise dişleri lojat sujinde ya tamanda sırını mı diye bir duza devasılan yavuş. Taşı tijan tandır dereşo. Also now with this we conclude the tonight session. Ya tıget Orçin fobiyon uutnes oto gagu hürtteh gidon gagu gidon man. Агш одоо хиндер нь болохоор бол одоо бүхэл одоо ядам сахиуснуудын одоо тарныг нэг нэг айлтаж удаад тэгээд одоо энэ бүрийн одоо дамжилгын бүхэл одоо ламнар одоо дээдсийн одоо алдрыг ингэж мөрдөөд тэгээд ятам сахиуснуудын одоо юм бас одоо алдрыг ингэж дуудаад тэгээд энийг эднийхэн одоо аврал одоо биднийг багтаагаад нүмесэн одоо
зарлиглаад одоо энэ ани дэваа дэваа хийж байгаа гэсэн одоо энэ инди цаанэ энэ суул жигөө дэваа дэваа сонор матав шэ сүмжэ тамжэ дэваа юм ажид сүмжэ тамжэ дүнгаар таяа тэндэги ди самба юмаа гэсэн зоо та нинжи сүмжэн дүнгээ яваад үзлэ нинжи гэдэг тэр шава ина цэдиг гангасаа телехаа жиомаре яа чимэг дүнгээсээ телехаа жиомаре тэнд тэн самэ эми да кэчу ди танд нэм ди нюр ди шиада энэ сага давай жого шаро ёбэ индизан тигавле я эн со зояд джиба жая тэдэги чэдэ эн самэ бэ ди симжи самбада нинжи комя дэя Тэжэнаро зүгээр зөв сүүлийн хэсгэл орсонгүй штэ. За за. Эхнийх бол асуудал гоо явцсан. Төвсгөл хэлсэн. За за. Төвгөл. За тийм за ингээ өндөрлцсэн юм шиг байна. За тэгээд бол одоо пүрэс хөөсний одоо энэ дамжилгын олон нээц багш нар хийгээд одоо тэгээд ядам сахиуснууд эдгээрийн одоо аврал багтаагаад за тэгээд энэ сахиуснуудын сахиуснуудтан одоо багшийн зүгээс бас ингээд зарлагдаад за энэ одоо энэ цар дахлын одоо бац цаа дотгор бүхнийг одоо зайлуулах зайлууж өгнө гэсэн үгнээс одоо энэ гадуур ингэж хүртэж багама гагу гэдэг маань одоо зарилэгдэн цаад дутхрыг одоо зайлуулах хүтэр төвгийн одоо зайлуулах гэсэн ийм дотоод утгатай ийм маш нарийн одоо бурхадны одоо их хөвдсөн үндэс бүтээл орсон ийм сайхан адистэттэй номдол байна. Яа. За тэгээд энэ одоо энэ саяны танарт бүртээсэн язгуурын бурхан бурхны бурхан хийгээд одоо бурхан багшийн тарин за эдгээр одоо навчин үйлсгэлтийн бас харин эдгээрийг одоо уншихтаа бол одоо бодтыг үүсгэж 6 зүлийн хамаг амтны одоо тусыг бодож ингэж уншиж чадваас одоо чин сүжгэлж ингэж уншиж чадваас бол бид бүгдээр нь одоо энэ цар тахлаас одоо энэ ангижирч одоо чадах юм аа гэж альцсан. За тарины сайхан тодорхой бичээд өгөөч гэсэн хүсэлт орж ирж бичсэн байх шиг байна. За энэ олон тарины сайн ойлгохгүй байна. Бичиж урсгах болохгүй юу гэсэн. За тинанасаа бичих үү. За тэг яа бичиж болоо. Комментар яг бичээд оруулчих. За тэг. Энэ бол одоо нийтлэг хэлцүү мэдих тарин да. Тэг түгээмэл болохоор болчих. Энэ бүр нэг хүн бичээд оруулна лээ. Энд дэш нэг хүн үгүй. Карэ гэвэл. Аа, комментээр бичээд оруулчих. Өөр нэмж тайлбарч хэлэх тайлбар байна уу танд? За одоо нэмж за тэгээд бол өнөөдөр бид нэр Дэрхингийн багшаас маш тийм болтгүй яг их одоо нандин бурхтын таньны лүмгүүдийг одоо ингээд авлаа. Тэгэхээр бол одоо багшийнхаа багшаас бол одоо бид нэр багшийн одоо энэ цаг үеэс эхлээл одоо бид нэр одоо багшийн шавнер болсон байгаа. Тэгэхээр бол одоо данцаг тангарыг одоо маш их одоо сахиж байх нь одоо чухал юм аа.
За тэгээд бол энэ бусны шишэнд одоо бол тойсон гомсон гэж байдаг тийм ээ. Одоо багшаас бол энэ ганцхан тарины лүнг бол одоо ингээ хүртээд сонсоод одоо өнгөрөх биш. Энийг одоо бид нар сая сонсоод хүртчихлээ. Үүн дээрээ сайхан бодож одоо тоолох. Тэгээд энийг одоо бүтээлийг нь хийх бясалгах тийм ээ. Энэ нь одоо бүтээл болох нь одоо маш их чухал юм аа. За энэ дотроос бол сая бол одоо сажийн дээдс бол саж тавхан богдоос одоо сажийн гунгааны буугаас бүсдэн. За тэгээд өнөөхөр хүртэлх одоо сажийн 41 ширээт бол бүгд манчлын одоо хувилгаад гэж одоо бид нэр үздэг. Дүн ч одоо судар ном иш дүндингээр одоо маш тодорхой байдаг. Тэгэхээр бол бид нар бол сая манчрийн хувилгаан багшаасан бол одоо манчрийн үүднээс одоо ингээд тарнийхаа лүн хүртчлээ. Тэгэхээр бол энэ тарниан бол одоо үргэлж цаг үргэлжд одоо бид нар уншиж байх нь чухал юм аа. За тэгээд бол энэ залуу хүүхэд залуучууд нь бол одоо маш сайн энэ манчрийн тарнийг бол маш сайн уншиж явах хэрэгтэй. Оюун ухаанс одоо сайжруулж гэж ярьдаг шүү дээ. За тэгээд бол бид нар бол урд ном сурч явахтаа бол энэ очингуутал энэ манчрийн үүднээс одоо тарин лүнгийн аваад манчрийн тарныг маш их тоололдог байсан. За тэгээд бол бас Умарабазнадигийн одоо 21 уншиж чад. Ардаас нь ДДгээд одоо өглөө их босвол бид нэр шүдэ угаачаал Умарабазнадигийн ДДДгээл одоо маш их тоололдог. ДДг одоо олон тат хоолсноор тэр хүний одоо хиллэг хилцүү энэ төрх сайжирдаг маш хэцүү өгнүүдийг ч гэсэн хилч чаддаг болдог гэдэг одоо ийм их өвдөстэй тарин юм байна. Гол нь бол одоо бас хүний оюун ухааны ингэж сайжруулдаг. Ийм болохоор бол та бүхэн үнийг юм бол өнөөдөр л өнгийн хүртцэн чинь бол маргаашас эхлээд одоо ингэж дасралтгүй тоолж явах чухал юм аа. За тэгээд бол одоо Жанесгийн бурхны талаар бол багш маань бол маш сайхан дэлгэрэнгүй сая айлтлаа. Тэгээд Жанес болох нь бурхан бол бурхан бүгдийн одоо их нэгүсгүй нэн сэтгэлийг одоо үүртэй одоо шингээсэн байдаг гэдгээр их онцлог. Тэгээд бол одоо энэ Жарес бурхны одоо энэ техник ум маний бадмихм гэдээ маний зургийн үсгийг бол одоо цааш өнөөдөр бол бид нэр их авчхийн ингээд бүтчлээ. Тарнийх нь одоо нэг ингээд авчлаа. Лүн авна гэдэг маань одоо жишээ нэг жолоо барих эрхээ л авч байгаатай адил байхгүй юу? Жолооны өмлөхгүй хүн бол жолоо барьж болохгүй шүү дээ. Тэрэн шиг бол одоо бид нэр жолоо барих эрхээ авчлаа гэсэн үг. Тэгэхээр бол одоо бид нар энэ багшаас энэ сайхан багшаас одоо маянийхаа ингээд лүннийг авцсан чинь одоо маргаашнаас эхлээд за чадвал одоо өнөөдрөөс эхлээд бол одоо ингээд маяны маш сайхан тоолж явах чухал юм аа. Тэгээд бол одоо уулын өдөрт нэг төмөн маяны тоолоод байхад бол 27 жил болоход нэг дүнчүүр маяны тоолчдаг гэж одоо хуучшул ярьдаг шүү дээ. Тэр нь ч бол одоо үнэхээр юм байдаг. Тэр бол одоо юм багшаасаа ингээд ном хүртсний дараа бол одоо энэ амлалт өгөх нь чухал байдаг. Тэр бол та бүхэн өөрсдийн чадах чинээгээрэн бол одоо энэ маяныг өдөртөд уншичээ, яид уншичээ гэдэг одоо амлалтаа болсон өгцгөөрээ. Тэгээд бол одоо энэ өдөр тутам дасалгүй уншина гэдэг бол одоо бас маш чухал. Тэр бүтэл гарахад бол их чухал байдаг. Тэгээд нэг төм маяны бол уул нь бол их урт хугацааны цаг шаардахгүй шүү дээ. Уул нэг 2 цаг гаруйтай л хугацаа шаардна тийм ээ. Эртээ дөрвөө бид бол одоо нэг буруу үйлэн алгасрах гэдэг одоо тэр цагийг хэтимийн их өнгөрөөж байгаа шүү дээ. За нэг солонгос кино үзэх, нэг пьес, нэг цаг пьес бүх ухах цагаар энэ майн уншихад л уул нь одоо ингээд зарцуулчих юм бол одоо бид нар их үр дүнтэй буинг одоо хийч чадах юм аа. За тэгээд бол одоо энэ очирвайн бол одоо монголчуудтай их байлцалтай. Очирвайн одоо ядам сахиуснуудын бас сахиус мөртлөн бас ядам болдог. Бас өөрийн бусад сахиуснуудаа одоо өөрийн үүсгэл болгон одоо болгон одоо сахиуснуудыг хурд чаддаг гэдэг нь болохоор одоо сахиуснуудын бас хаан тийм ээ. Тийм одоо чухал яд сахиус юм байна маа. Тийм болохоор монголчуудтай бол одоо баг хаадын үеэс бол одоо энэ барилгахтай бол явж ирсэн одоо монголчуудыг даасан их сахиусч гэж одоо ярьдаг шүү дээ. Тэгэхээр бол одоо очирвайны хаан тарнийг бол бас одоо
аль болох олонтой тоолч чадвас бас одоо биднэрт одоо үр дүн бүтээл одоо ирэх нь дамжиггүй маа. За тэгээ та бүхэн бол бас багш сай тодорхой хэлсэн бурхан багийн мөн чанар нэг ээ гэд нэгнийх нь бүтээлийг л одоо тоонд нөгцсөн байхад бол бурхан бүгд одоо мөн чанар нэг болохоор бол одоо бүгдийн одоо бүтээсэнтэй адил юм аа гэж үзэж байгаа. Тийм болохоор бол бүгдийн их одоо өдөр түн бумаар нь уншаад байхгүй ч гэсэн аль нэг одоо бүхний юга тогтоом барьж аваад уншиж одоо тоонд нь бүгэж бүтээлт хийцгээгээр гэж хүсэх байна. За тэгээд бол одоо нэг 10-р хөнгийн дараа одоо зүүнний ихэнх сар гарлаа. Бидний одоо дүйцэн сар гэж их нэрлэдэг сар маань эхлэх гэж байна. Тэгээд сая бол багш маань бид нарт бол татья том мини хүмүүс шиг юм уу суухай гэдэг одоо юуны бурхан багшийн одоо зүрхэн тарныг бол тарны өслөнг хайрлчлаа. Тэгээд лүнгийн одоо ингээд авцсан чинь бидний бас ерхий унших одоо эргэтэй болчихж байгаа гэсэн үг ээ. За тийм болохоор эннийхээ одоо бид нар бас бурхан багшийн тарныг бол олонтой тоолж явах хэрэгтэй. За тэгээд бол бас пүрийн үүднээс бол бид нар бас олонтой энэ гагууг ингээ хүртсэн байгаа. За тэгээд бас их авшигын вангийн бүтчихсэн хүмүүс ч бас байгаа аа. Тэгээд ум базар гилий гилий ясарва бигний дандаах юм парад гэдэг одоо энэ пүрийн одоо энэ тагныг бас их тоолж явах нэг чухал юм байгаа маа. За тэгээд та бүхэн одоо энэ хэцүү цаг үеийг бид нэр одоо нийтийн буйн чамдаж нийтийн одоо сайн үйлээр л одоо даван туулах уусхийг бол одоо багш нар олонтой айлдаад байгаа болохоор бид нийтээр одоо буйнд одоо шамтцгаа гэж одоо хэлэх байна да. За Улаанбаатар Ламбуудаан баярлалаа. За ингээд сажбогдын маань айлдвар хүнд хүрээд өндөрлөө. Та бүхэн айл сайн одоо айлдсанчлан тэр тари 3-3 бурхны хийгээд начин дэлд бурхны бурхан багшийн зүрхэн тарныг номын ёсоор ёсчлон боломжоор урмын шиг хичээгээрээ. За өнөө шөнө буюу өглөө үүрээр 05 цагт Америк нэгдсэн улсаас гарч идэв ёсны хүндэд Ирэмбүчээ, гарчин Ирэмбүчээ Монгол урхны одоо авшиг банк хайрлах номын үйлчилгээ болно. Тэгээ энэ үйлчилгээг бид мөхөн одоо та бүхний хүсэлтээр дамжуулна. Тэгэхээр өглөө 4:50 хавцаа үндсэндээ эхэлчих болов уу гэж бодож байна. Тийм учраас 4:30-40 хавцаад босоод аль дээр ван одоо манд урхны ван хүрт хүмүүс бол одоо бэлтгэлээ хийх нь зохистой хаа. Ялангуяа энэ хүнд хэцүү цаг үед бол одоо манд урхан бол урхан багшийн ангаах хооны одоо үйл зохионгүй үзүүлэгч юм. Одоо энгийн дүр тийм учраас энэ хүнд өвчин зовлонтой үед энэ эрүүл ахуйн манаа зогсож байгаа энэ жимлэгийн ажилтнуудад бол энэ чухал. За дээр нь мэдээж хэрэг иргэн болгон одоо энэ авшигын бурхны шин сүжиглт хүн болгон энэ дэ динамын авшигыг хүртэх юм бол энэ хижиг тагал өвчнийг даван гарахад сэтгэл зүйн болоод би махдын би сэтгэлийн одоо бас давхар дархлаа бий болох юм одоо учиртай юм аа. Тийм учраас энэ одоо дэд динамын айлдварыг та бүхнээрээ бас хүртээрэй гэж ингэж хүсэж байна. За маргааш өглөө 5 цагаас айлдвараа өгөөд ороо үдшийн 23 цаг 50 минутаас айлдварын одоо бүтээлийг мөн хайрлах юм байна. Тийм учраас энэ хоёр удаагийн ажил явах нэ. За тэрн тэмдэглэж аваагүй хүмүүс байвал одоо сажинтын номын хүртэл хийдээс тэрнийг бичиж оруулж байна. 103 бурхны тарин заа навчин дэс ломожма бурхны тарнуудыг бичиэд оруулсан байна. Та бүхэн комент хэлбэрээр орсон учраас бичиэд авчиж болно, хуулбаад авч болно. За ингээд өглөө 4 цаг 45 минутанд уулзъя да. Баярлалаа та бүхэнд. За Ламбуудаан баярлалаа. За бүгд та бүхэнд ашигсэх баярлалаа.